Үзэгчдээр мэндийг хүргэе. Үзэгч та бүхэн амралтынхаа өдрийг ая тухтай сайхан өнгөрүүлж байна уу? За өнгөрсөн 7 хоногт манай аймагт болсон гол үйл явдлуудаар томилон бэлтгэдэг тоим мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарлаа хандуулна. Эхний мэдээ. Төрийн албан хаагчдад 2017 онд 300 мянган төгрөг. За ингэхдээ энэ 12 дугаар сард багтааж олгоно гэсэн. За 2018 онд мөн 300 мянган төгрөг олгохоор болсон. За энэ мөнгө эхнээсээ хуваарлагдаж байгууллагуудын дансанд орж байгаа юм байна. За гэтэл 75 ажилтнтай хот тогтолцолт үйлчилгээний төвд 6 сая 900 мянган төгрөг буюу 23 хүний мөнгө орсон байна. За яагаад энэ мөнгө ингэж орсон талаар хот тогтолцолт үйлчилгээний төвийнхэн өнгөрсөн 7 хоногт аймгийн засаг дарга болон аймгийн санхүү төрийн сангийн хэлтээс за мөн мөрөн сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд шаардлага хүргүүлжээ. Мөрөн сумын айл өрх аж ахуйн нэгж байгууллагын хог хаягдал, ногоон байгууламж, нохоо устгал, гэрэлтүүлэг гэсэн ажлуудыг тодорхойлбол Мөрөн хотынхоо цэвэр цэмцгэр байдлын төлөө халуунд нь халж хүүтэнд нь хурж ажилладаг хүмүүс бол хот тогтолцолт үйлчилгээний төвийнхэн. За энэ айл өнөөдөр 75 хүний бүрэлдэхүүнтэйгээр хүрээгээд хэлжээ. За улсын хурлын 67 дугаар тогтоолоор төрийн албан хаагч бүрт 300 мянган төгрөг өгнө гэсэн. За гэтэл хот тогтолцолт үйлчилгээний төвийн 75 ажилтнанд за 23 хүн буюу 6 сая 900 мянган төгрөг төсөөлсөн байна. За энийг нийт 75 хүндээ хуваагаад үзэхэд нэг хүнд 92 мянган төгрөг ногдож байгаа юм байна. За иймд хот тогтолцолт үйлчилгээний төвийнхэн энэ байдлыг эсэргүүцэж холбогдох байгууллагуудад шаардлага хүргүүлжээ. Засгийн газрын 67 дугаар тогтоолоор 300 мянган төгрөгийн урамшуул төрийн албан хаагчд өгнө гэсэн урамшуул маань нийтдээ 23 хүн буюу 6 сая 900 мянган төгрөгөөр батлагдаж ирээд тэгээ үлдчихэж байгаа хүмүүс маань хаанаасаа чухам энэ үлдсэн мөнгөө энэ үлдсэн ажилчдаа энэ 300 мянгаыг олж өгөх гэсэн энэ асуудлаар дөнгөж сая бид нар бүх ажилчдынхаа уралыг хийгээд тухайн шаа шатанд нь бол хандахаар ингэж байж байна. Одоо энэ байдлыг хандаагүй. Тэг ерөнхийдөө бол сумын аймгийн засаг даргад албан тоо төгсөн байгаа. Аймгийн санхүү төрийн сангийн хэлт сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд бол тоотуудаа бол өгчихсэн байна. 50 дүүнийхээ зүрэг одоо бид нар олж авахгүй бол одоо энэ 23 ажилчинд нь бид нар одоо энэ 75 хүмүүсээс ижлэхэн ажил үүрэг гүйцэтгэдэг. Ихэнх нь бол төрийн үйлчилгээний түүгийн нэг гэсэн зэрэглэлээр явдаг хүн төчөр ажилтаа ийм ажилчтай бол одоо яг хиндэн гэж 23 хүнд энэ мөнгийг хуваах бол бас хэцүү л л та. Тэгээ шийдэхгүй л яах вэ? Одоо ер нь тэгэл шийдэхгүй бол тэгэл одоо энэ бүх ажилчдынхаа хурлаар л асуудлыг шийдэнтэй. Нэгэнд өгнө гэж гисэн энэ мөнгө эдний хувьд хүлээлттэй байсан. За гэтэл яагаад төсөв бага хуваарлагдсан тэд гайхаж байгаагаа хэлж байсан юм а. За ямар тач асуудлаа холбогдох хүмүүст гаргасан хэрвээ шийдэгдэхгүй бол ажил хаялт хийн гэдгийг хэлж байна. Хэрвээ энэ асуудал шийдэгдэхгүй одоо яах вэ? Тэгэл ер нь цааш ямар үе шат байгаа нэр үе шатны дагуу явна. Өөрөөр явах юм бол бид одоо ажил хаялт хийсэн жил одоо бол явна гэж бодож байгаа. Тэр тэргүүл цаанаас нь засаг нь өгөн барина гэж шийдсэн байхад ингээд 23 4 хүний орон доотоо батлуулаа явуулна гэдэг бас хэцүү л байна бид нарт бол. Энэ дэр бол жаахан гомдолтой л байгаа юм бид бол одоо тэгээд дараагийн үе шатаар нь одоо бид нэр ингээд хагасаа өдрөхт бараг хог ачил дуусах. Яг нэгдгээс ер нь тэгээ шийдэл бүх юм үлдэрч ивэл нь уулзаад тэгээд явна гэж боддог. Хэдэн жил ажиллаж байна? Би одоо улсад 34 жил ажиллаж байна. Хот тогтолцол бол одоо би 5 6 7 жилдээ ажиллаж байна. Манай холбогдох бүх газруудаар явж байна. Энэ асуудал шийдэгдэхгүй бол манайхан ч одоо энэ Khuvsgul аймгийнхаа ая тухтай амьдралын төлөө бүхий цаг зав зарцуулж ажилладаг гол ажилчтай маань ингэж хамрагдахгүй хоцорж явахт бол манай байгууллагын хамт олон бол маш их бас гомдолтой байна. За би бол зам талбай хариуцдаг менежер ажилтай. За манай ажилчид бол өглөө одоо хүртэл одоо ингэ цаас ороход 6 цагаас гараад орой 9 10 цаг хүртэл гэрэлтээд ажиллаж байна. Тийм учраас энэ ажилчид гол ажилчтай орхиж ийм төсөвт суулгаагүй орж ирсэн үнэхээр харамсалтай байна. Би хот тогтолцолтын төв хариуцсан байцаагч байна. Манайх ингээ 60 гаруй ажилчтай. Тэгээ одоо энэ төрөөс олгогдож байгаа 300 мянган төгрөг маань бүх ажилчид маань хүрэлцэхгүй зөвхөн одоогоос бүр энэ хот тогтолцолт байгууллага үүсэн байгууллагатаас ерөөсө 23 хүнд оногдно гэсэн ийм одоо төсөвтэйгээр ирсэн. Тэгээ одоо 74 5 энэ ажилчтаас одоо тэгээд хинээгээ ялгаж хиндээ өгөхгүй ах уу? Ажлын маань нөхцөл бохир хүнд тэгээ хүүтэн нойтонд гадаа ажил
ажилладаг, халуун дулаан үед бас гадаа харж ажилладаг ийм болохоор одоо биднэрт маш их гомдолтой байна. Одоо тэгээд шатных нь юунд хүмүүс дамжуулаад дээш нь өшөөч одоо манахаас бас бид нар тодорхой хэмжээний төлөөлөгчөө томилоод бас явуулах гэж байгаа. 2014 оноос хойш ерөөсөө төсөв оронтой нэмэгдээгүй манайх. Тэгэл яваад ирсэн. Тэгээ өнгөрсөн жил ганц өктөрөг нэг ярьж байгаад нэг 75 болгож яг нөгөө манайх ч нэг гэрэт гэсэн нэг 10 хүн яваад байдаг гэсэн мөхгүй. Тэрнийхээ нэг хэдийг оруулж иж нэг 75 болгож батлуулсан. Тэгэл төр дансгүй болсон одоо хэн дансгүй гэж мэдэхгүй бид нэр ингээл явж байна. Сонгоо төрийн сангаас хуваалсан юм дээр болохоор 23 хүнээр 6 сая 900 заарс төгрөг танаад батлагдсан шүү л гэж нэгтэл хэлсэн юм байлээ. Тэгэл энэ чи бид нар алиндаа өгч алиндаа өгөхгүй байхаа мэдэхгүй тэгэл өнөөдөр цуглаал энэ талаараа жаахан яриа үүсгэл байж л да. Манай дарга марга болол энэ холбогдох улсууд нь танилцуулсан юм байна лээ. Тэг нэг эхний ээлжинд бол болно гэсэн хариу өгсөн. Өчигдрөөс болохтоор болохгүй та нар ер нь яв гэсэн маягтай юм хэлсэн юм шүү. Тийм л юм болцол байж л байна. Төрийн албан хаагчид олгох 300 мянган төгрөгийг за тухайн онд цахилгын шийтгэл оногдоод тэр нь цагаатах хугацаанд болоогүй хүнд олгохгүй гэсэн заалттай. За гэтэл эднийхний хувьд яагаад 75 хүнтэй байгууллагад 6 сая 900 мянган төгрөг хуваарлагдж ирсэн бэ гэдг дээр гайхаж байгаагаа хэлж байсан юм а. За аймгийн садаргын томын газрын иргэдээс сонсох 70381111 утсанд иргэдээс за төрийн байгууллагатай холбоотой мэдээлэл санал гомдол ирж байгаа. За бид энэ мэдээлэл санал гомдлын дагуу мэдээллийг бэлтгэн үзэгчдэд хүргэж байгаа. За мөрөн сумын 1-2 дугаар багийн иргэдээс 1-2 дугаар багийн чиглэлд үйлчлэгэнд явж байгаа микро автобусны тоог нэмэгдүүлэх шаардлагатай байгаа талаар олон санал ирсэн байна. За бид энэ талаар дараах мэдээллийг бэлтгэлээ. Мөрөн сумд нийтийн тээврийн үйл ажиллагааг их замын эхлэл хоршоо хариуцсан ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар бүх чиглэлд 27 микро автобусаар иргэдэд нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлж байна. За аймгийн засаг даргын томын газрын иргэдээ сонсох 70381111 утсанд 1-2 дугаар багийн чиглэлд явж байгаа микро автобусны тоог нэмэгдүүлж өгөөч гэсэн саналыг олон удаа ирүүлсэн байна. За үүний дагуу бид тодруулсан юм а. Нийтийн тээврийн үйлчлэгэнд манайх 1-2-3 дугаар ороонд нийт 22 машин явж исэн ч удаа байдгийн. Тэгээ нөгөө жилийн онжилтоор хасагдан тэгээд нөгөө хүмүүсийн зах зээл мөнгө цанхүүтэйгээ холбоотой өндөр үнэтэй машин авч үйлчлэгэнд оруулж чаддгүй. Тэгээл парк шинжилгээ хийгээл тэгээд эргэж авч чадахгүй тал холбоотой байгаад байгаа. Тэгээ энэ удаа ч гэсэн бас сая нийтийн 4 машин явдгаас 3 машин бас онжилт гэж хэд өдөр бас явуулахгүй гэж яасан. Тэгээ сум аймаг орон нутгийн удирдлага тээврийн удирдлагуудаа хүсэл саналт гаргасныхаа ард иргэдтэйгээ нийлээд иргэдийн хуралдаа хамтраад хүсэлтүүд гаргасны хувьд энэ хүүтний улирлыг дуустар үндэсний төвтэй байгуулсан гэрээнийхээ хугацаанд чанар стандартаа хангасан машинаар хүмүүстэй энэ өвлийн хүүтнийг ямар ч гэсэн дагна. Тэгээд хавраас бол заашгүй парк шинжилгээ хийгдэн. Тэгээд яг хөгжил дагаад татус янз янз юм яригдж байгаа. Тэр нь бол болох байх л гэж бодож байна. Одоо бол 2 дугаар хоронд одоо 3 явж байгаа юм 4 явж байгаа юу? Одоо яг 4 машин маань яг л үйлчлэгээ яг үзүүлж байгаа. Тий, иргэдээс болохоор нэмэх боломж байгаа болов уу гэдэг зүйлийг яриад байгаа. Тий, ерөөсөө нэмнэ гэхэд бол ерөөсөө бид нар яг хувийн хүмүүсийн хувьд ерөөсөө нэмэх боломж бараг байхгүй. Бид нар нөгөө удаа дараа хамтарч ажиллах хүмүүстэй айгүйх тавьсан ч нөгөө нэг зах зээлийн хүн нон сайтай машин маш үнэтэй байдаг. Тэр үнэтэй машиныг ингээд авах боломжгүй харин улс аймаг орон нутгийн хөгжлөөс бид нар татус унаа гаргаж илүү энэ ард түмэнд үйлчлэгээ үзүүл сайжруулж хамтарч ажиллана гэж бодож байгаа. Ерөнхийдөө ч тийм яриа байгаа. Микроавтобус өглөөний 7 цаг 30 минутаас оройн 20 цаг хүртэл зогсолтгүй үйлчилгээнд явж байгаа гэлээ. Микрогоор ихэвчлэн сургуулийн сурагчид мөн өндөр наснууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд үйлчлүүлдэг байна. За 1-2-3 дугаар багт хүүхдүүд маш их байдаг учраас өвлийн цагт микрогоо болох нь хүндрэлтэй байдаг байна. Ямар ч хэсэн байгаа машина чанарыг хангуулад энэ өвөлдөө энэ машинаараа л илүү нэмжил өвөлдөө болчихдохгүй байх. Цагийн хуваарийг сонгох боломж байдгийн болов гэдэг зүйл бас байдаг л та. Хавар намар бол 9 цаг хүртэл 21 цаг хүртэл замын хугацаа бичигдэн. Одоо болохоор 20 цаг гэж байгаа. Ерөнхийдөө харанхуй болон харин яг тийм одоо жишээлбэл хол сод өрдөм ч юм уу хол сургуулийн ахлах ангийн хүүхдүүд ингээд орой яг 7:15-д хамгийн сүүлийн хичээлд ягаад сургуулиуд ерөөсөө хүүхдүүд байлах юугүйгээд тэгдийн тэгээс шаардлагатай бол олуулаа нийлэхээр бид нар л уцтан янз янзаар зөгцсноо бид нар ч нөө үйл ажиллагаагаа олон жил явуулсан. Тэгэл ах トゥ шиг болцсон хүмүүс болохоор зөгцсөн. Гэхдээ яг 8
8:30 хүртэл ингээд ганц нэг машин зогсон. Тэгэл хэдэн хүүхдүүд аваад хөдөлдөг. Бас л зарим талтай хүндрэлтэй ч гэсэн тэгэл хүмүүстэй зохицоол хүрхийг боддог. За шугамд явж байгаа микроавтобуснууд ихэнх нь насжилтаас болоод шугамнаас хасагдсан байна. За ямартаач өвлийн цагт хүүхэд хөгсчүүд иргэддээ нийтийн тээврийн үйлчилгээг нь таслахгүй байх зорилгоор ажиллаж байгаа гэдгийг хэлж байгаамаа. За цаашид энэ тал дээр арга хэмжээ авч ажиллана гэдгийг ч хэлж байлаа. Хамтдаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ. За төгсөх ангийн сурагчдад мэргэжил сонголт хамгийн чухал байдаг. За хүүхдүүд хэн нэгний зөвлснөөр мэргэжлээ буруу сонгох явдал цөөнгүй байдаг. За тэгвэл аймгийн хөлбөр халамж үйлчлэгээний газраас мэргэжил сонголтын чиглэлээр олон ажил зохион байгуулж байна. За үүний нэг нь мэргэжил сонголтын аялал юм а. За энэ жилийн мэргэжил сонголтын аялалд хамрагдсан хүүхдүүд очисон газар за үзсэн сурсан зүйлийнхээ талаар тайлан тавилаа. Аймгийн хөлбөр халамж үйлчлэгээний газраас жил бүр хүүхдэд мэргэжил сонголтын чиглэлээр сургалт зохион байгуулдаг. За өнгөрсөн жил мэргэжил сонголтын аялалд Сод Эрдэм ахлах сургуулийн сурагчид хамрагдчихсэн бол энэ жил Эрдмийн талаа цогцлбор сургуулийн сурагчид хамрагдлаа. За мэргэжил сонголтын аялал Монгол Улсын хэмжээнд анхдагч ажил юм а. За энэ жил миний сонгосон мэргэжил Монгол Улсын хөгжилд сэдвтэйгээр явагдлаа. За үүнийхээ хүрээнд 3 үйл ажиллагаа зохион байгуулж байна. Эхнийх нь бол мэргэжил сонголтын хичээлүүд. За би яаж мэргэжлээ зөв сонгох вэ? За энэ чиглэл рүү орсон. За дараагийнх нь болохоор үйлдвэртэй танилцах аялал буюу сонгосон хүүхдүүдийн мэргэжлүүдээр дагуу үйлдвэрүүдтэй бол танилцуулсан байгаа. За энэ жилийн онцлог нь бол бид нар мэргэжил танилцах аяллыг Улаанбаатар хотод томоохон үйлдвэрүүдээр зохион байгуулснаар бол их онцлог болсон. За дараагийн нэг ажил нь болохоор бол бид нар энэ хүүхдүүдэд өөрсдөө энэ мэргэжил сонголтондоо өөрийнхөө сонгосон мэргэжилтээр хүүхдүүд судалгаа хийх зорилгоор миний сонгосон мэргэжил Монгол Улсын хөгжил дэвтэртэй илтгэлийн уралдаанд зарлаж байгаа. За энэ илтгэлийн үндсэн зорилго нь болохоор сонгосон мэргэжил нь хөдөлмөрийн цэцэл дээр хэр эрэлттэй байдгийг, за мөн сонгосон мэргэжлэрээ би ямар ажлын байран дээр ажиллах боломжтой, цаашдаа бол өөрөө их хөгжих боломж нь хэр байгаа гэсэн энэ сэдвийн дагуу судлах боломжийг нь бол бүрдүүлж өгч байгаагаар онцлог байна. Миний сонгосон мэргэжил Монгол Улсын хөгжилд мэргэжил судлах, сонгох, үйлдвэртэй танилцах аялалд үндэсний лаборатори Эрдмийн талаа цогцлбор сургуулийн 10-11-р ангийн 32 хүүхэд оролцсон байна. Аяллаа хүрээнд хүүхдүүд сүү компани, говь, Улаанбаатар төмөр зам, мөн шинжлэх ухаан технологийн их сургуультай танилцаж, мэргэжил сонголтын чиг баримжаа авах, мэргэжил сонголтоо баттгах, за мэргэжил сонгохдоо юуг анхаарах зэрэг судалгаа хийснээрээ давуу талтай болжээ. За одоо цагт ажилгүйд л их байгаа. Энэ нь хүүхэд бүр ихтэй сургуульд сурахыг хүсдэгтэй холбоотой гэлээ. За тэгвэл энэ аяллыг зохион байгуулснаар заавал ихтэй сургуульд суралцахгүйгээр ажилгүйдлийг халж ажилтаа байх боломжтой гэдгийг хүүхдүүдэд ойлгуулснараа илүү ач холбогдолтой юм а. Эцэг эхчүүд болон хүүхдүүдэд байдаг нэг буруу хандлага бол заавал одоо бүрэн дунд боловсруулалтыг эзэмшээд 4 юм уу 4.5 жилээр заавал ихтэй сургуульд суралцах ёстой гэсэн энэ хандлага бол байдаг. Амьдрал дээр бол манай үйлдвэрийн газруудад бүрэн дунд боловсруулалтын мэдлэгийн хүрээнд за 2.5-аас 6 сарын одоо үйлдвэрийн дэргэдэх сургалтын төвөөр тухайн үйлдвэрт хэрэгцээтэй ажилчны мэргэжлийг эзэмшээд за сая 200-аар ихсэн одоо ийм өндөр цалинтай ажилчид ажиллах ажлын байр, ажлын нөхцөл, ажлын одоо шаардлага бол маш их байдаг нь бол энэ сая бид нар явсан аяллаар бол мэдэж авсан. Тэгэхээр энэ одоо ажил мэргэжлийн, ажил эрхлэлтийн, ажилгүйдлийн талаарх ойлголт мэдлэг бол хүүхдүүдэд бол төрөл янз бүр байдаг бол одоо энэ удаа явснараа энэ ялгаатай байдлыг ойлгож салгаж мэдснээрээ бол их онцлогтой байж байгаа. За тухайлх юм бол бид нар говь буцаад компаниар ороход манай хүүхдүүдийн мэддэггүй маш олон мэргэжлүүд маш их нээлттэй ажлын байрууд бол шууд зарлагдаад байж байгаа нь бол харагдсан. За үүгээр бол манай залуучууд өөрсдөө зохиомлоор ажилгүйдлийг бий болгоод өөрсдөө зохиомлоор бол ажилгүй иргэд өөрсдөө гарч ирдэг юм байна гэдгийг бол эндээс бол олж харснараа их онцлогтой байгаа. За хүүхдүүд очисон газар болгоноос мэдээлэл авч судалгаа хийж мэргэжлээ сонгосон гэд их зүйлийг мэдэж авчээ. Энэ аялал дэвснаар бид нөр өөрсдийнхөө сонгосон мэргэжил болоод өөрсдийнхөө одоо ирээдүйд сонгох мэргэжилтэй дүүнл шинжилгээгээд Монгол Улсын хөгжилтэй холбон бүгдээрээ тус тусдаа мэргэжлээ сонгосон байгаа. Жишээлбэл би ихэд одоо энэ аялалд явахаас өмнө Монгол Улсын хот хөгжилтэй хамааралтай барилгын зэрэг мэргэжлийг сонгосон байсан. Гэхдээ энэ мэргэжил сонголтын аялалд явснаар яваад шинжлэх ухааны технологийн сургуулийн сургуульд орснороо би
одоо техникийн технологи хөгжиж буй 21-р зуунд технологиороо хөгжин IT инженер гэх мэргэжлийг энэхүү аяллаас сонгосон байгаа. Би эхлээд бол явахаас өмнө мэргэжил ямар нэг мэргэжлийг сонгож амжаагүй байсан. Хараахан тэгээд энэ аялалд явснараа би хими инженер гэх мэргэжлийг сонгосон. Энэхүү мэргэжлтэй хамгийн ойролцоо энэхүү мэргэжлийг бэлтгэдэг тийм сургууль нь болохоор шинжлэх ухаан технологийн сургууль байсан. Тэгээд энэ сургууль нь болохоор хими инженер мэргэжлийг 4 жилийн хугацаанд бэлтгэн гаргадаг. Тэгээд чанартай боловсон хүчин болоод би сүү хвцэд компани биохимч болон биохими инженер мэргэжлэр суралцах бүрэн боломжтой гэдгийг ойлгосон. Энэхүү аялалд явснаар бол хүүхдүүд мэргэжлээ сонгож чадаагүйсэн сонгож сурах тэгээ сонгосон мэргэжлээ улам баталгаажуулна. Тэр тухайн байгууллагатайгаа танилцаад ажлын байртайгаа бараг танилцлаа гэж ойлгож болохоор тиймэрхүү их биднэрт бол их зориг тийм хүслэмүүлийг нээж чадсан тийм аялал болсон гэж ойлгож байгаа. Би энэ аялалд явахаас өмнө мэргэжлээс сайн онцлог сонгож чадаагүй байсан. Хэд хэдэн мэргэжлээр ирэлцэж байсан. Энэ мэргэжилд явснараа би энэ аялалд явснараа өөрийнхөө мэргэжлийг зөв сонгож яг өөртөө ямар мэргэжил тохирохыг илүү их ойлгомжтой ойлгож авсан гэж бодож байгаа. Би аялалд явснараа хүнсний технологи гэдэг мэргэжлийг сонгосон байна. Энийг сонгосноор би улс орондоо ч гэсэн ирээдүйдээ хэрэгтэй зүйлийг хийж болох юм байна гэдгийг ойлгож авсан. Хүнсний технологич нь эрүүл ахуй байдлыг сангаж тэр үйлдэлд хүнснийг аюулгүй байлгаас нь халаас нь шинжилгээ гэж судалдаг хүн гэлнэ. Тэгээд яг ягаад Монгол улсад хөгжилтэй юу гэж эрүүл хүн байж ижил Монгол улс хөгжинэ гэж би ойлгодог учраас эрүүл хүн байлгахын тулд миний хийж байгаа бүтээтгүн маань эрүүл байх учиртай гэдгийг ойлгож авснараа энэ аялалд явснараа илүү их даваа талтай гэдээ би өөртөө үнэнж байгаа. Мэргэжил сонгох аялалд явсан хүүхдүүд үдсэн мэдсэн зүйлээ аймгийн хэмжээнд тайлан тавьж байна. За энэ удаа миний сонгосон мэргэжил Монгол улсын хөгжил сэдэвт илтгэлийн уралдаан шалгарсан 40 хүүхдэд тайлангаа тавилаа. За цаашид DVD хэлбэрээр бүх сургуулиудад хөрвүүлэх юм байна. За ингэснээр хүүхдүүд өөрийнхөө сонгосон мэргэжлийг аль үйлдвэр, аль салбарт чиглэж судалж сонгоход боломж бүрдэнэ гэж үзэж байгаа юм а. За аймгийн эрүүл мэндийн газарт өнгөрсөн 7 хоногт эрүүл зөв хооллолтын төв нээлттэй хийлээ. За энэ төвтэй болсноор хүүхэд нь хоол тэжээлийн дутагдaltaа. За мөн хооллолтын асуудалтай ээж аваад нь энэ төвөөрөө дамжуулан зөвлөгөө авах, за мөн сургалтанд хамрагдах боломжтой болж байгаа юм а. Ер нь бага насны хүүхэд эрүүл чирийг өсөж бойчих нь ер нь хоолтоос маш их зүйл шалтгаалдаг байгаа. За энэ талаарх мэдээллийг хүргүүлэхээр аймгийн эрүүл мэндийн газрын мэргэжилтэн эрдэнэ билэгтэй үзэгч та бүхнийг уулзаж байна. Тэгэхээр энэ үйл ажиллагааны талаар манай үзэгчдэд мэдээлэл өгөхгүй юу? Ер нь бол энэ төв маань ер нь байнга бол ажиллагаатай байна. За Khuvsgul аймгийн эрүүл мэндийн газар дээр ерөнхийдөө нялхас бага насны хүүхдийн хоолтын зөвлөгөө хөрөөний маань нээлтийн үйл ажиллагаа өнөөдөр явагдаж байна. За Khuvsgul аймгийн хувьд бол сүүлийн жилүүдэд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн хоолтын төсөл, дэлхийн зүүн олон улсын байгууллагын Khuvsgul дэх орон нутгийн хөгжлийн дэмжих хөтөлбөрийн эрүүл мэндийн төсөл гэдэг энэ төслүүдээр бол бага насны хүүхдтэй эцэг эхчүүдэд одоо мэдлэг олгох юм хоолны одоо дадлага хийлгэх, гардаа хийлгэх юм сургалтууд бол явагдаж ирсэн. Тэгээ одоо өнөөдрийн байдлаар бол нөөбийн хүүхдийн сангийн төсөл маань бол хугацаанд дууссан байна. За дэлхийн зүүн олон улсын байгууллагын хөтөлбөрийн төсөл маань бас ингээд дуусж байгаа. Тэгэхээр энэ үед бид нэр одоо өөрийнхөө чадамжин дээр суйрлаад энэ олж авсан амжилтаасаа ухрахгүйгээр одоо хүүхдүүдэд хэрхэн одоо зөвлөгөө өгч хэрхэн эцэг эхчүүдэд чадварчуулах вэ гэдэг дээр үйл ажиллагаа доктортой эдлийг нь хангах зорилгоор энэ төвийг бол нээж байгаа. Энэ 0-59 сартай хүүхдтэй эцэг эхчүүд маань эндээс ирээд байнга зөвлөгөөгөө аваад иж болох юм тийм үү? Тийм. Ерөнхийдөө хоол тэжээлийн асуудал хариуцсан мэргэжилтний хувьд бол энэгээр одоо лекцээр эсвэл бол ганцаарчлсан зөвлөгөө өгөх эсвэл одоо үнэхээр хоол одоо хийж чадахгүй байгаа ээжүүдэд гардан одоо хоолыг зааж өгөх ийм байдлаар сургалт маань тасралтгүй явагдах ийм зорилготой байна. Нээлтийн үйл ажиллагаанд зориулж өрхийн эрүүл мэндийн төвүүдийн нийгмийн ажилтнууд өөрийн өрхийн эмнэлгийн брэнд хоолуудаар хоол бэлтгэн мэдээлэл өглөө. За зөв та бүхнийгээ бид 3 гал өрхийн эрүүл мэндийн төвийн нийгмийн ажилтан мөнх цэцэгтэй уулзуулаад байна. Тэгэхээр танах одоо энэ хоолны төвийн нээлтэн дээр зориулж бас өөрсдөө хоол хийж ирлээ. Ер нь танаа өрхийн эрүүл мэндийн төвөр энэ 0-59 сартай хүүхдтэй эцэг эхчүүдээр хоолны ямар зөвлөгөөр төлөх үү? За өнөөдөр манад зөвлөгөөх хоолны өрөө нэгдэж байгаатай холбогдуулаад 5 өрхийн эрүүл мэндийн төв маань одоо хоол гардан хийж оролцож байна.
Миний хувьд бол би 4 төрлийн хоолоор оролцож байна. Нэгдүгürt нь би шар будаатай баяжуулсан бантан, хоёрдугаарт нь төмсний нугш цөгцгийтэй, гуравдугаарт нь би одоо нэрсний шүүсээр оролцож байна. Нялхас бага насны хүүхдэд зөвлөгөө өгөхдөө дандаа хооллолтын дүрмийг барьж баримталдаг. Нэгдүгürt нь одоо нэмэгдэл хоолыг яаж өгсдээ аюулгүй тэгээд хүүхдэдээ хүрэлцээтэй хүртээмжтэй талаас нь ер нь ганцаарчлсан зөвлөгөөг өгч хөвшсөн. 0-6 нас манайх одоо 6 настай хүүхдүүд маань ээжүүд ирээд одоо зөвлөгөөгөө авъя. Манай хүүхд одоо хоолнд орхолчлаа эмчээ гэж зөвлөгөө авдаг. Зөвлөгөө авахт нь бид нар эхний ээлжинд одоо яг одоо стандартаар нь хоолыг зааж өгдөг, зөвлөдөг байгаа. За өрхийн эрүүл мэндийн төвүүдээс зөв хооллолтын төвийн нээлтэнд зориулж тус бүр 2 ээжийг сургаж байгаа юм байна. За тэд 2-5 төрлийн хоол хийж сурсан байна. Энэ үйл ажиллагаанд оролцсноор одоо өөрийнхөө нийгмийн эрүүл мэндийн ажилтнанд хамт өнөглөж хоол хийлээ. Тэгээ би одоо 3 настай хүүхэдтэй. Тэгээ ерөөхдөө 100 одоо амьд эмтэй хоолыг яаж баяжуулах вэ? Баяжуулаад одоо хүүхдэд яаж өгөх вэ энэ төр гэдэг өнөглөж ингээл хийлээ. Тэгээ маш их баяртай байна. Ямар ч байсан нэг 3-4 төрлийн хоолыг бол хийж сурлаа. За цаашид мөрөн суунд байгаа бага насны хүүхэдтэй эцэг эхчүүд ялангуяа хүүхэд нь хоол тэжээлийн дутагдaltaй, хооллолтын асуудалтай бол энэ төвөөрөө дамжуулан зөвлөгөө өгөх, мөн хооллолтын сургалт явуулах байдлаар ажиллах юм байна. Антаа мэдээллийн хөтөлбөртэй хамтаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээг хүргэе. Хүний эрхийн олон улсын өдөр болон авилгын эсрэг олон улсын өдрийг тохиолдуулан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, аймгийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл, мөн цагдаагийн газар хамтран төрийн албан хаагчид болон ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд уралдаан тэмцээнүүд зохион байгуулсан байгаа. За ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд зохион байгуулсан гар зураг эсэ бичлэгийн уралдааны аваргууд тодорч өнгөрсөн 7 хоногт шагналыг нь гардуулан өглөө. За энэ өдрүүдийг тохиолдуулан ерөнхий боловсролын сургуулийн 6-аас 9 дугаар ангийн сурагчдын дунд авилгын эсрэг гар зургийн уралдаан, харин 10-аас 12 дугаар ангийн сурагчдын дунд хүний эрх сэдвт эсэ бичлэгийн уралдаан зарласан бол төрийн албан хаагчдын дунд нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль, авилгын эсрэг хууль, мөн гэмтэргээс урьдчилан сэргийлэх тухай хууль, Монгол Улсын үндсэн хууль зэрэг хуулиудаар ааха тэмцээн зохион байгуулсан байна. За ааха тэмцээнд 25 байгууллагын 72 төрлийн албан хаагч оролцжээ. За ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд зохион байгуулсан гар зургийн уралдаанд 100 гаруй хүүхдийн бүтээд ирсэн байна. За тэргүүн байранд нутгийн аврагт сургуулийн 8 дугаар ангийн сурагч Батхүлгийн үнэн төрх сэдвт зураг шалгарсан бол дид байранд Дэлгэр мөрөн цогцбор сургуулийн сурагч Оюун Шүрийн бүтээл, харин 3 дугаар байранд нутгийн аврагт сургуулийн сурагч Гантулах, тусгай байранд Ад Заяа Ариун болдноор шалгарсан байна. За эсэ бичлэгийн уралдаанд тэргүүн байрыг Авьяа сургуулийн сурагч Бат Чимэг, за дид байранд Тэтэм сургуулийн сурагч Мандухай, харин 3 дугаар байранд нутгийн аврагт сургуулийн сурагч Үлзий Хишиг, за тусгай байранд Тэтэм сургуулийн сурагч Цэрэн Дулам, за мөн 3 Эрдэнэ сургуулийн сурагч Болор Эрдэнаар шалгарсан байна. Миний зурсан зураг бол Монголын үнэн төрх зураг, Монголын газар нутагт өт орхоо шиг зүгэрлсэн. Тэгээд авилгаа авах гэж гарч ирсэн хаантай. Тэгээд эднээс нь болохоор авилгын хатуу хууль. Тэгээд энэ авилгын юмнуудыг ийм хуулиар чангатгаж шийтгэж байгаа. Чиний хувьд одоо энэ авилга өгж байгаа, авч байгаа ийм тохиолдолтой таарч ирсэн үү? Таарч байгаа. Ер нь бол тэгээд юу гэж уриалмаар байна ер нь хүмүүстэй томчуудтай. Авилга битгий өгөөрэй, авилга битгий аваарай гэж уриалсан. Миний хувьд бол хүний эрх гэдэг эсэн дээрээ хүнд одоо тэрэгтэй хүнд өгж байгаа тэр эрх гэдэг зүйлийг одоо байгалаас ямар ч болцолгүйгээр өгдөг зүйл. Тэгэд хүн болгон хүний эрх гэдэг зүйлийг инх тайван гэдэг зүйлтэй холбодог. Тэгвэл дэлхийн нийтээрээ инх тайван гэдэг зүйлийг эрх чөлөөтэй амьтан болох шувуугаар илэрхийлдэг шүү дээ. Тийм болохоор би эсэндээ болцолгүй даалгавч гэдэг дид сэдвийг өгсөн маа. Хүн ямар ч нөхцөлтэй байж болно. Өнөөдөр гаргүй байж болно. Хараагүй байж болно. Ямар нэгэн шалтгаанаар хүнд хэлэх одоо хэлэх боломжгүй хэлний бэрхшээлтэй гэдэг юм. Тийм байж болно. Гэхдээ тэр хүнд ямар ч болцолгүйгээр өгсөн даалгавч байгаа. Тэр бол хүний эрх. Тийм болохоор хүний эрхээ эдлээд хэдий тэр хүн өнөөдөр хүлгүүж гисэн өнөөдөр бичиж чадж байгаа бол бичгээр хүнд илэрхийлэх хэрэгтэй. Тийм болохоор хүн болгон би өнөөдөр ийм зөвлөгөө учраас би өнөөдөр нийгэмд өөрийнхөө дуу хоолойг хүргэж чадахгүй байна гэдэг талаас өөрийгөө битгий хаагаасай. Тэрхүү болцолгүй байгаа даалгавчаа дэлгээд тэнгэрт дүүлэн нисээрэй л гэж энэ утга санааг илэрхийлсэн баа.
За би хүний эрх гэхээсээ илүү хүүхдийн эрхтэр тулгуурлан бичсэн байгаа. Хүүхдийг одоо зөв багаас нь төлөвшүүлэх юм бол хүн болохдоо тэр эрхүүдийг зөрчихгүй байгаасаа тэр хүүхдийн эрхэн зөрчиж байгаа тэр олон хүүхдийн өмнөөс би өөрийгөө бодож бичсэн. Тийм учраас хүний эрх гэхээсээ илүү багаас нь аль болох сууринаас нь бүх зүйлийг зөв зүйтэй тавих юм бол Монгол орн маань илүү сайхан хөгжих болов гэж бодчихсон. Хүүхдүүд маань эрх нь их зөрчигдөж гин гэж ярьдаг шээ. Тэгэхээр томчуудаа тийм ээ үеийнхэндээ ер нь хандаж хэлвэл чи ер нь юу гэж хэлэх вэ? Ер нь хамгийн гол нь өөрийн гэсэн ухамсартай ах хэрэгтэй хүн эрхээ эдэлж байгаа л заавал одоо ингээ хүн өөргөө бас хэрэгжүүлэх хэрэгтэй. Тийм учраас хүүхдүүдийн маань эрх нь маш олон төрлөөр зөрчигдсөөр байгаа. Бидний эсэм амьдрах эрх бол хамгийн нэгдүгээр зөрчигдөж байгаа гол асуудал. Зургийн уралдаанд амжилттай оролцож дид байр эзэлсэн байна. Ер нь бол миний дүүгийн хувьд авилга гэдгийг чи ер нь яг юу гэж ойлгодог? Авилгахгүй бол Монгол улсыг хөгжин тэгээд юм авилгатай болохоор хүмүүс авилга өгснөөр Монгол улс хөгжихгүй байгаа гэсэн утгаар зурсан. Зургийнхаа санааг яаж гаргасан? Зургаа тайлбарлав. Миний зураг бол нэг арай хошиндуу маягийн зурсан. Тэгээд нэг хоноо нэг юу чанд өгж байгаа гэж хошиндоо маягийн зурсан да. Хүүхдүүдээс бол олон санаа гарч байна. 30 гаруй эссе ирсэн, 100 гаруй зураг ирсэн. Зургийг бол үзэхэд бол ер нь сургуулийн орчинд авилга ашиг сонирхлын байдгийн байна гэсэн утга санааг харуулж байна. Төрийн байгууллага албан тушаалтнуудын дунд байна гэсэн утга санааг харуулж байна. Иргэд одоо төрийн байгууллагад орохын тулд одоо хөрөнгө мөнгө авилга өгдөг гэсэн юм утга санааг бол харуулж байна. Хүүхдүүд бол авилга ашиг сонирхлын зөрчлийн талаар бол ерөнхийдөө бас нэг тодорхой хэмжээний мэдлэг бол байна. Мөн зургаараа бол одоо энэ хүүхдүүдэд ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдэд хүний эрхэд чиглэсэн дээрээс нь авилга ашиг сонирхлын эсрэг байдал чиглэсэн одоо сургалт оруулах шаардлагатай байна. Хүүхдүүдэд энэ талын мэдлэг мэдээлэл хэрэгтэй байна гэсэн юм бол зургаараа мөн харуулсан хүүхдүүд бол 4-5 хүүхд бол зургаараа илэрхийлсэн байна. За хүний эрхтэр бол 30 эссе ирсэн, 30 эссенээс бол 5 эссег шалгаруулсан. Зарим эссег нь бол ер нь эссе болгоныг уншиж мөн дээрээс нь интернет орчинд одоо бас хайж интернетээс копи хийсэн юм байна уугүй, хуулсан юм байна уугүй гэдгийг бас харж шалгаруулсан байгаа. Одоо энэ 10-аас 12 дугаар ангийн сурагчдын дунд бол хүний эрхийн чиглэлээр бол эссег бол маш мундаг бичдэг болсон юм байна. За хүүхдүүд эссе бичиж зураг зурхын тулд хүний эрх, авилга, ашиг сонирхлын зөрчлийн талаар мөн урьдчилан сэргийлэх, авилгын эсрэг хүүхдүүд ямар үүрэг оролцоотой байх ёстой юм гэдэг дээр хууль судалж мэдээлэл цуглуулснаар эргээд тэдэнд хууль эрх зүйн мэдлэг олгож байгаамаа. За мөн үүнээс санаа авч төрийн байгууллагууд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад энэ төрлийн ажил зохион байгуулах санаа гарсан үр дүнтэй ажил болжээ. Мөрөн сумын хэмжээнд авто зогсоол хамгийн их шаардлагатай байгаа. За энэ асуудлыг өнгөрсөн жил ярьж байсан ч санхүүгээс болоод шийдвэрлэж чадаагүй байна. За тэгвэл эх хонд Мөрөн суманд 9 байршилд авто зогсоолын ажил хийгдэх юм байна. За энэ ажилд зориулж Мөрөн сумын 2018 оны төсөвт 90 сая төгрөг суулгажээ. За Мөрөн сумын хувьд авто зогсоол шаардлагатай байгаа газар авто зогсоол хийхээр ажлын хэсэг 2017 онд гарч зураг төсвийг аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаар батлуулжээ. За ингэхдээ 9 байршилт хийхээр болсон байна. За энэ ажлыг 2018 онд хийж хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. Энэ ажил нийт 90 сая төгрөгийн төсөвтэй бөгөөд 2018 онд 60 сая төгрөг суулгаж өгчээ. Ажлын зураг төсвийг бол Классик Road компани гүйцэтгээд тэгээд ажлын зураг төсөв ирүүлсэн байж байгаа. Ингээд бэлэн ажлын зураг төсөвтэй болцсон байгаа учраас бид нар 18 оны 1 сард ингээд гүйс сонгож шалгаруулах тендерийн зарлаад энэ гүйс байгууллагын тодорхой болчихно. Тэгэхээр энэ 9 байрлалыг хаана байгаа? За төв дөрвөн зам одоо юуны авиа сургуулийн төв саадны яг замын эсрэг талд гэсэн үг. Одоо Экспогийн замын эсрэг тал гэсэн үг. Тэнд таксины цуваа карма зогсоолтой. Тэгээ арталтаа болохоор ингээд 25 машины цолтой нэгтгэн энэ. Энэ маань ямар ач холбогдолтой вэ гэхээр бид нэр дөрвөн замын ануугийн урд байгаа таксины зогсоолыг шилжүүлээд урагшин шилжүүлж байгаа. Яг бол одоо ануугийн зогсоол бол ослоавар гардаг. Ялангуяа одоо үйл халтраа уулгаа үүсгэр ослоавар гардаг. Уул зураас нөгөө 20 м айлгүй одоо зайгаа барихгүй юм байгаа учраас нүүлгээд ингээд зогсоолын тийш шилжүүлэн гаргаж байгаа. Эмнэлгийн төр хэмнэлгийн замын эсрэг талд эмнэлгийн одоо байр байгаа 2 байрны тэнд бас 20 машины зогсоол. Нааш яваад одоо эмнэлгийн амбулаторийн яг зам дагуу одоо 2 агшигт ногоон байгууламжийн ерөнхийдөө устж болж байгаа 2 ном боломжийн саад байгаа. Түүний оронд нь одоо кармаз цол зайшгүй зогсоол хэрэгтэй байна гэж үзээд хийж байгаа. 1-р жилийн төв сургуулийн урд 10 машиных баг сургуулийн одоо мастер хажуурууд та бүхэн мэдж байгаа. Тэнд хашааг нь татуулаад баг сургууль руу татуулаад ингээд 20 машины цол
бас төлөвлөсөн байж байгаа. Тэхүүн төрийн банкны одоо дунд тавны сайн мэдэн Герман бараа дэлгүүрийн яг уртлын чөлөөн дээр таксины зогсоолтой театр машин зогсоол хийж байгаа. Энд яагаад таксины зогсоолыг хийж өгч байгаа гэхээр тэхүүн дэлгүүрийн уртлын замын 1-р одоо машинаа зогсож байгаа. Энэ маань бас хөдөлгөөний төвчл үүсдэг, ослоор гарах нөхцөл үүсдэг учраас тэрийг бойлуулад наашин шилжүүлж байгаа. За дараагийнх нь болохоор одоо энэ хордоо цэцэрлэг жарлангийн хажуугаар хордоо цэцэрлэгийн хажуудлаар яг өглөө 9 орой одоо 5:30-аас ургаа өглөө 8:30-9-ийн хооронд бол маш их төвчл үүсдэг. Нааш машины хөдөлгөөн бүрэн зогсчдаг. Хордоо цэцэрлэг одоо хүүхдүүд өгч байгаа хүмүүс эцэгчүүдээс болоод тэгэхээр бид нэр сургуулийн хашааг нь одоо бие хөрөндөл байгаа тэр хүртэл ингээд нэг 6 км татуулаад тэнд нь ингээд бас машины карма юм зогсоолыг хийж өгч байгаа. За мөрөн сумд жилээс жилд автомашины тоо ихээр нэмэгдэж байгаа. За үүнтэй холбогдуулан авто зогсоол хүндрэлтэй асуудал болоод байгаа. За тэгвэл энэ ажил 2018 онд хийгдэх нэ. Бид үзэгч та бүхэндээ өнгөрсөн 7 хоногт манай аймагт болсон гол үйл явдлуудаар томилон бэлтгэсэн тоим мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхнийхээ ирж байгаа шинэ 7 хоногийн ажилд амжилт хүсье баяртай.